Сайн байцгаана уу залуусаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө видео хичээлээр бид нэр React White System дээр хэрхэн тухайн үндсэн хуудсан дээр өөр хатсанд байгаа хуудсыг дуудаж ажиллах талаар тайлбар бичлэг оруулахаар боллоо. За өнөөдрийн үндсэн практик хичээл эхлэхээс өмнө React White-ийн үндсэн веб серверээр хэдүүлээ хасая. За хэрэг сайхан тулд npm run dev гэдэг энтер дарна. За React-ийн систем маань ажиллах бэлэн болоод http localhost 5173 гэсэн веб хаяг гараад ирнэ. Энэ дээр контрол тушлуураа дараад маусаар нэг клик дарахад за манай веб хуудас маань сервер дээр ачаалагдаад гараад ирнэ. За энэ түрүүнд бид нэр хавцаа үүсгэн. Тэгэхээр тухайн хавцыг бол source хавцсан дотор бид нэр new folder command-аар page гэсэн хавцыг үүсгэе. За page хавцсан дотроо шинээр new file шинэ файлаа үүсгэнэ. Шинэ файлынхаа нэрийг nav.jsx хүртэлтэйгээр үүсгэж өгнө. За энийхээ хийхээс өмнөх бичлэгэн дээр нэг хавцыг устгаагүй орхисон байна. Assets хавцыг одоо устгаад цэвэрлэе. За assets хавцаа устгачаа. За тэгэхээр бид нар юу хийх гээд байгаа юм бэ гэхээр Apex-ийн JavaScript X Apex-ийн энэ үндсэн пэйж дээр пэйж хавцсан дотор байгаа nav гэсэн хуудаснаас агуулгыг уншиж харуулахыг одоо хичээж байна. За тэгэхээр одоо хэдүүлээ эхлээд кодоо бичиж export default за function функцаа бичиж өгнө. За тэгээд функцийн нэрийг тавьж. За жишээлбэл nav гэдэг энэ томоор бичээд функцийн бөөрнхөө хаалтыг нээгээд хаагаад гоё хаалтаа нэнэ. За энэ дотор үндсэн функцийн үйлдэлээ хийнэ. За функцийн үйлдэл хийхдээ бид нар return түр үгээр үгийн араас бөөрнхөө хаалтаа нээж хаагаад бичнэ. За энэ дотор дараагийн үйлдэл маань юу байх вэ гэхээр h1 тагтай текст бичиж өгнө. За жишээлбэл hello app page 2024 11:20 гэж бичээд өгье. За ингээ энийг хадгалчих. За одоо эндээс бид нэр nav-ыг дуудаж nav гэсэн энэ функцийнхаа нэрээр тухайн app хуудсан дээр дуудаж ажиллуулнаа. За дуудахдаа бид нэр h1-ийн тагийн доор буюу welcome to React and White Pro User Channel гэсэн текстийн доор дуудаж бичнэ. За энэ дээр дуудахаас өмнө мэдээж бид нэр толгой файлаа бичих хэрэгтэй байгаа. Энэ nav гэд ташуул ураасаа тавиад тага хаагаад. За тага хаасны дараагаар бид нар юу хийх юм бэ гэхээр дээр нь импортлж оруулж ирэх түрүүгээ бичээд import түрүүгээ бичээд nav гэсэн текстээ бичгсэний дараагаар from ажилтан дотор давхар ажилтан дотор цэг ташуул зураас page гэд дуудаж ажиллуулах хавцынхаа нэрийг бичнэ. За дараа нь тухайн хавцсан дотроос nav гэсэн JSX файлаа дуудаж байгаа учраас JSX файлынхаа нэрийг бичиж өгнө. За өдөртөө nav бичснийхэн дараа цэг таслаа тавьж өгнө. За ингээд хадгалнаа. За хадгалангууд бидний хуудсан дээр hello app page 2024 11 сарын 20 гэсэн текст хэлэгдсэн байна. За энэ хүү өнөөдрийнхөө заасан бичлэгийг төгсгөлд нь дүгнээд хэлэх юм бол за бид нэр Apex-ийн үндсэн source хавцсан дотор байгаа хуудсан дээр өөр page хавцсан дотор байгаа nav буюу navigation гэсэн JavaScript файлаас дотор нь байгаа энэ агуулгыг дуудаж ажиллууллаа. За дуудаж ажиллуулахын тулд Apex-ийн хуудсан дээр бид нэр import nav from гэд тухайн хавцсныхаа байршлыг зааж бичиж өгсөн. Дээрээс нь тухайн хавцсан дахь мэдээлэл уншихын тулд тагын дотор nav гэд ташуул зураасаар бичсэн байгаа. За мөн nav дотор орох нь бол функцаа бичихдээ бид нар export default function nav гэж бичиж өгөөд өөрхий хаалтаа нээж хаагаад гоё хаалтан дотроо функцийнхаа агуулгыг бичих гэсэн. За эндээс буцаах утга буюу return төхөөрөмж тусламжтайгаар бид нэр
hello page гэсэн текстийг цаг хугацааг сонгож өгсөн. За тэрийг бид нэр үндсэн хуудсан дээр дуудаж ажиллууллаа. За дахиад дуудаж байгаа эсхийг шалгахын тулд 2024 оны 11 сарын 20 гэсэн текстийн араас hi all гэдэг текстийг бичээд өгье. За тэгээд хадгаллаа. Үндсэн пэйж руугаа орлоо. За ингээд hi all-ыг бол бид нэр дуудаж байгаа байдлаар эндээс харагдаж байна. За энэ хүү видео бичлэг маань та бүхэн таалагдсан бол бичлэгийг маань лайк дараарай. За мөн Pro Easy Academy сувгийг маань subscribe хийж дагаарай. За бидний хийж байгаа бичлэг танд таалагдж байгаа бол сэтгэлийн бяцхан ханд өөргөөрөө анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараа дахин уулзцгаая.